Өдрийн мэнд хоёр төвчлэг мань явагдаж байна. За амжилтгаараа Токио хотын чуу дүрхт байрлалтай үнэт эдлэлийн дэлгүүр бөгөөд нэгээс хоёр хүний сонгон шалгалтаар авна гэсэн мань ажлын цагийн хувьд өглөө 9:30-аас 18:30-ийн хооронд сарын цалин мань 20 мянгаас эхлээд явах нь байна. Бонус олгогддог. Япон улсад хөшөнгийн хувьд бол өдөр тутмын харилцан яриа. За үүн дээр нэмэлтээр хятад юм уу англи хэл мэддэг байх юм бол давуу тал болно гэсэн мань. За энэ ажил мань муу 10 сарын 30-нд маргааш байна. Тэгэхээр та бүгдийг маргаашийн 12 цагийн ажлын өдрөлөгт өрч байна. 12 цагаас ажлын өдрөлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлах юм нь хариу танилцуулагдана. Амжилт хүсье. Баярлалаа. Амжилт хүсье.